яг эрүүл мэндийн нарийн мэрэгжлийн тусламж үйлчлэх хүнээсээ хол байдаг учраас бидний мэдхгүй зардал чирэгдэл энэ олон зуун километрийн цаанаага өвчнүүд болон тэдний хар гэрт аюул хэм байдаг бол бид нар 3 дуу шатлын эмнэлгийн эмчийн хувьд бол их олон жил үдсэн. Манайд бол тийм ээ орон нутгаас хот явдаг хотоос хөдөө явдаг энэ чиглэлийг эсрэг талруу тийм ээ харин одоо ингээ нарийн мэрэгсэн эмч нар орон нутгад очиж ажиллах ийм одоо шинэ хандлагыг бол эхлүүлэхийг бол хичээсэн. Тэгээд төвсгөл аймгийг сонгож ирсэн баха. Төсгөл аймгийн жишээн дээр ихэд хотоодны хавдар жилд 60 гаруй тохиолдол онцлогддог гэж байгаа. Энэ тоо яг үндэ бол бүр үнэхээр дандаа хожуу шатандараа завир өгсөн хүмүүс ирсэн хүмүүсийн тоо юм байгаа. Ингээд бодит байдал дээр бид нар тодорхой өртөн сэргийлэх үйлчилгээг системчлэн хийгээд өгөх юм бол энэ тоо бол энэсээ хамаагүй өндөр тоо байгаа гэсэн үг. Аль хэдийн өвтчөө тэрийг мэдээгүй явж байгаа хүмүүс бол олон арваараа байгаа нь ойлгомжтой байдлаар харагдчихна. Онцлогдсон тохиолдлууд бол миний одоогийн таноос бол олон байгаа. Гэхдээ бид нар дөнгөж ирээд энэ бол дандаа юм оппортунист тийм ээ аншлгын дээр үнэлээд харахад бол хотоодны хавдрын 3 тохиолдол, элэгний хавдрын 1 тохиолдол, өхний хавдрын 2 тохиолдол ингээд нэг 6-7 хангалгаа элэгдээ орчод байна. Одоо мөн хотоодны гэхэд харилцаанд орохоор төлөвлөгдөд байж байгаа ийм өвчтнүүд бол бас байна. Хүмүүс маань өөрсдөө сайн дураараа өрсөн сэргийлэх үзлэгт ялангуяа одоо хол боловсруулалт замын хувьд хотоодны хавдар гэдэг энэ өвчин дандаа 90 гаруй хувинд 40-с дэш насны тохиолддог. Завир багтаа байдаг. Ийм учраас 40-с дэш насны хүмүүс жил болгоо хотоодод дурандуулаад эрсдэл багтаа хүмүүс бол 2-с 3 жил тутам ингээд дурандуулаад яваад байхад хотоодны хар тавдар бол зөвхөн хотоодд ирж явхад бол маш олон тохиолдол байхаар байгаа нь бол илт харагдчихэд. Тэгэх юм бол мэдээж хэрэг хийгдэх эмчилгээний тав бол тагад маш олон болох нь ойлгомжтой. Ингэснээр хамгийн гол нь өвчнийг эрт илрүүлснээр бүрэн төгс эмчлэгдэх идэх магадлал нь бол маш өндөр болж ирдэг. Гэтэл бид нар бол Монгол улс нийт хорт хавдрын 73 орчим хувь нь 3-4 шатанд тагж байна. Бараг эмчилгээ авахгүй болж байгаа. Эсвэл эмчилгээ авсан ч гэсэн үрд муутай болсон үе шатанд ойшлогддаг ийм одоо хэцүү байдал байна. Тэгэхээр тэр эрт илрүүлэг, ойшлогоо эмчилгээ гэж бүх юм нь нарийн мэрэгчлийн юм бол хүндээ орхон цогцол байх хэрэгтэй юм байна. Тэгэхээр энэ тал дээр одоо нарийн мэрэгжилтний хувьд бол өөрийн хийж чадах одоо зүйл юу байна гэдэг нэг талаар бас ярихаар ирсэн гэж хэлж байна. Тэгэхээр ихний хэлжинд бол би ерөөсөө ажилласаа жил аваад тэгээд Өвсгөл аймгийн эмнэлэгтээ бол хагас жилийн л гэрээ хийж ирсэн байгаа. Тэгэхээр энэ хугацаа бол хэдий богино боловч тийм ээ одоо миний нөгөө яриад байгаа үндсэн суурь зарчмуудыг явах сургалтыг одоо хийх цааш цаашдын одоо энэ хавдрын эсрэг тэмцгүүл ажиллагааны одоо суурийг тавихд бол хангалттай боломжийн юм хугацаа гэж харж байгаа. Тийм учраас энд бол би одоо ажиллах одоо тодорхой хугацааныхаа дурсамж бол гол нь эмч нарын одоо өвсгөлт байгаа эмч нарааг бол хавдрынхаа тэгээ зөвхөн тохиолдох тодорхой хавдруудын тохиоллын мэс засал эмчилгээ болон одоо хавдрын зарчмуудын талаар одоо ажлын байрны сургалт хийх цаашлаад нутгийн одоо эмч нарыг болох хотод болон өөрийн одоо Монголд болон гадагшаа тийм ээ багш нар дээр аваачиж яг нэрийн мэрэгжлийн чиглэлээр сурхах тэгээд болвол тийм ээ орон нутгийн хэмжээнд эрт илрүүлгийн одоо чадамжийг одоо бий болгох юм л горын зорилготой байна. Ажилчинда. Тэр миний төсөөллөөр бол тийм ээ 2023 он гэхэд Хөвсгөл аймаг өөрөө зөвхөн тохиолдох хавдрын оншилгоо, хавдруудын оншилгоо эмчилгээний асуудлыг үнэн чинь шийддэг бүрэн болох боломжтой гэж харж байна.